sing, dance, and kazoo! Эё, бүхний чадагч хоёр буюу бүхний чадагчийг чадагч гэсэн бичлэг эхлэхэд бэлэн болсон байна. Энэ удаагийн дугаараар хэдүүлээ. Өмнөх бичлэгний доор бичсэн комментуудаас цаа 3000-аад коммент байсан. Тэр комментуудыг ер нь хэвчлэн нэг хүмүүс олон удаа давтаж бичсэнийг тооцвол яг үндэ 1000-аад коммент байсан. Үнэхээр гайхалтай. Энэ 1000 комментос би яг азтай гэсэн 20 комментийг сонгож аваад энэ бичлэгэн дээр хийх болно. Энэ комментэн дээр гарч байгаа хүмүүс бол бүгдээ шинийг сэтгэж, шинийг санаачлагч байлаа. Тийм болохоор би энэ комментуудыг сонгож авсан. Гэхдээ энэ комментууд бол давтсан байсан л та. Тэгээд давтсан комментиг бол би санаандгүй байдлаар сонгож авсан. Өөр хүмүүс бичсэн байв дуушлаарай. Ингээд шууд ажил руу оръё. Эхний коммент балт очор ган тулг гэдэг хүний коммент байна. Кэчуп оо хаха хинэ. Кэчуп би явуу чадхул уу? За кетчуп уух бол нэг асуудал бол биш л дээ. Тэгэд кетчуп бол нэг гай гүгсэн чи дуусцсан юм. Хоёр дахь коммент хар ядаргаа гэдэг хүний коммент байна. Энэ нэг юу гэж байна гэхээр нэг сайхан битбокс хийчих гинэ. Битбокс уу? За би нэг сайн гэр болж битбоксыг хийя. Тэ. За ингээд битбоксыг эхлэе. Дараагийн коммент talk YT зүүн гараараа мауса барьж, баруун гараараа кейбордоо барьж байгаа CS:GO-г тоглол. За би одоо баруун гараа зүүн талдаа тавиад, зүүн гараа баруун талдаа тавиад тоглох гэж байна. Дарыхын хаан эзэн гинэ. За ястаа энэ зэрлэг зэрлэг гаргасан байна да. 15-5 давхраас үсэр. А? 15-5 давхраас үсэр. А 15 давхраас үсэр. Оо мана бед 9 давхар ш. Дараагийн коммент ARMYUK гинэ. Шампунаар шүдэ угаа хоёр хөмсгөө хус гинэ. Шампунаар шүдэг уух чинь нэг асуудал биш шүү дээ. Тэгэхээр жоохон хүмүүс бол дурсч болохгүй. Би бол надад бол асуудал биш. За шампунаар шүдэг уугаа гэж чинь энэ шиг амархан юм болов уу? Би өмнө нь шампунаар шүдэг уугаж үзчихээ үуч гэсэн энэ ч одоо ямар ч тийм асуудал авахгүй шүү дээ. Одоо ингээд шампун аваад шампун дууссан. За бууж хөхгүй. Шампун лахгүй ч гэсэн ядаж хоёр хөмсгөө хусъя та. Хоёр хөмс. Оо энэ ч дээ ямар ч Төө ямар ч пирэт юм ирдэ. Юу ч ал. Бэ байсагийн коммент байна. Minecraft тоглол. Асуудалгүй штэ. Юу нэг тоглолуулж чадаад үү? Асуудалгүй. Ямар ч асуудалгүй. Хаа, энэ бол бичлэг байла. Энэ дараагийн коммент. Гараа тамгийн ихэн тарс охно үнсчгэ. Үнсч үнсч. Гараа тамгийн дөрөв таарс охно үнсээ. Гараа тамгийн дөрөв таарс охно үнс хинэ. Тэгээд одоо чээс гарыг. Ой. Яа. Гараа тамгийн дөрөв таарс охно үнс гэсэн юм а. Тэгээд чамаг үнсч үү. Ха, өстө яар шгэлээ. За, за, за. Үсгэлгүй нэ. Дараагийн коммент өөрийгөө зур. Югаарч зурж болно. Югаарч зурч болох юм. Одоо зори зори амархан штэ энэ. Ерхэд хэлбэрийн гарах хэрэгтэй. За одоо ингээд үсний хэсгүүдэд сайн зурх хэрэгтэй. Үсний хэсгүүдэд ингээд наривчлал сайн зурх хэрэгтэй. За одоо ингээд арандаагаар сайхан үсний тод тулж өгöd. За ингээд нэг юм өөрийгөө зурж байгаа юм да. Яг хөө шилгүүд зурчлаа. Тэгээд арай хэтэрхий царайлаг зурчлаа. Тэгээд жоох өөр зурсан байж магадгүй. Тэгтээ ерхэд зурлаа. За ингээд нэг юм хөө зурх үйл ажиллагаа боллоо. DNZ paid TV асаага TV мэдээтэй ярь та.
олон мэдээтэй яаж ярих уу? Юуны талаар, өнөөгийн нийгмийн талаар ярих уу? Зөв өөрийнхөө энэ дүб сувгийн талаар ярих уу? За зургтаа асаахад юу ч гэсэн. Өө энэ төлбөр гарцсан байна шүү дээ. Төлбөр гарчихжээ. Гада ямар нэг эмэгтэй хүнээс дугаарыг нь ав гинэ. Ер нь л амархал л та тий. Гайгүй дугаар авахд бол асуудалгүй тий. Гада ямар нэг хүнээс дугаарыг нь ав гинэ. Тэгэд гада нөгөө чинь суугаад байл та. Тот дугаарыг гада хүн ямар нэг хүнээс авсан ч гэсэн ч отов тэрнээс л авах усур арахгүй асууя та. Яа, энэ хүний хийх юм гэж байгаа юм аа. Чи тэгээд дугаар өгчих болох уу? Ха, яста яашгилаа нөөрэө өөр өөрний дугаар олоод авахгүй. Би тийм амархаар л татэв нөө. За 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 за. Гүн ямар гайгаар энэ гадаа сууч байгаа юм бэ? Сай за анар манад хүрээд а манад хүрээд тэр за заваарэ анара заваарад гараа. Ринчин очир отом баяр очоод өөрийн үеийн хүмүүсийн хажууд очоод тамраа ух. No problem. Өөр хүмүүсийн хажууд очиж тамраахгүй нэ тэгээд манай гадаа их санийхч л яваад итгэдэг. Жохоо айж байгаа ч гэсэн одоо очиж тамраа ухъя та. Цаг байсан төбөөш. Эй за за. Дэмбрэл бүх чөлөн өөрийгөө 50 алгад гинэ. Пүүх. За 50 алгад тий. Дараагийн коммент Грэмикс төгөлдөр насанд огтхох пүү би өвж штт. Уучлаарай хоолндоо нүрээ дүр хээ. Хоол уу? Хоол уу? 23456789990. Энэ миний хаан банкны дансны дугаар шүү. Мөнгө явуулаарай. Ээжээ. Амьсгал бүгд цорс. Эргүүлж өмсөд нөгөө тал нь бас цорс. Тэгэхээр амын битүүлж ояад нөгөө талын хайчлаа тайчих болж л байна. Ээжээ, угаасаар байгаа цамснуудын зах илэгц цагаан цамсаа эндүүд жоога төлчихш. Заханч биш л дээ. Хаяад нэг дотор өмсдгийм. Хилийн өмдгийг угаагаад паран дээр тогччихсан чинь туяа татчихсан байлаа. Дараагийн коммент Цүкиама рандом мөндөр очоод тэрч болох уу гэдээ асуу гинэ. Үн тэрч болох уу гэж асуух чинь нэг сүртэй байхгүй шүү дээ. Очоод өтгтээ. Билгүн билгүн нэг сайхан уйлж үзүүлээрээ. За нэг сайхан уйлж та. Аа ингээд ч бүтэхгүй нэ. Амир хэцүү байна. Дандаа амир хэцүү хэцүү комент чийд амир хэцүү байна. Амьдрал нэрээ эцээч юу юм бэ? Дата 2 and TF 2 videos and funny fails гэдэг хүний ёй. Им хүний коммент байна. Харанхууд 0 цуу гинэ. Харанхууд 0 цуу чинь. Тэгээ нэгсээ юм харагдахгүй байна. Тэгээд одоо ч аавс онжоогоо л хэлэхүтээ тээ доошоо. Тайн коммент. Их даллаа Месси. Чихвчээ гой өөр чихвчээр сойл плиз. Бити мэд төрөнгөө юм ярил да. Тэгээ эд төрөнгөө юм ярихаар чихвч байжч л аа штэ. Ингээд ажиллаа. Зүг зүг ингэ байгаа юм яахлаа. 23456789990. Энэ миний хаан банкны дансны дугаар шүү. Их маа төмөр нэгэн сүртэй коммент бичсэн байна. Энэ юу гэж хэлсэн байх нөхөр мөнгө ол гэж хэлсэн байна. За за одоо яаж болт юм байгаа юм да одоо. Одоо тэгэхээр мөнгө ол гэсэн тушаалтай явж байгаа. Мөнгө л ерөөс олцсон. Энэ өрөөнд бол алах. Нөгөө өрөөнд явж байгаа юм. Зүг байж байна. Төвл. Юу вэ? Оо мөнгө. Оо мөнгө. За за хүмүүсээ бичлэг таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Та нар бичлэгийг энэ хүртэл нь үзсэн байна. Тэгэхээр ерөөхдөө дуустал нь үзсэн, бүтнээр нь үзсэн гэсэн үг юм болохоор танд баярлалаа. Энэхүү видеонд бидний 100,000 сабскрайберсыг дахиад нэмэхэд туслах байх гэж найдаж байна. Тэгээд энэ нь болохоор 100,000 сабстай болсон онцгой видео буюу спешиал видео байгаа. Дараа нь хэдүүлээ 15,000 дээр, тэгээд 20,000 дээр, 25,000 дээр гээд 5,000-аар онцгой бичлэгтэй уулзах болно. Гэхдээ онцгой бичлэг гэдэг нь бүхнийг чаддагч гэсэн үг биш. Бүхнийг чаддагч цуврал, хоёр цуврал бичлэг ингээд дууслаа. Ингээд бүхнийг чаддагч таамт байсанд баярлалаа. Дараагийн 15,000 сабс дээр хідүүлээ бүр онцгой бичлэг зүйдээ тэрийгэ хийх болно. Хэрвээ та subscribe буюу
Монголоор бол захиалга гэж гарч ирд юм билээ. Захиалгач илүү. Тэрэн дээр нь дараад тэгээд дараа дарангууд бүртгэл нэхэн тэгээд бүртгэлтэй бол нэвтрээд бүртгэл авахгүй бол Google YouTube-д бүртгүүлээд намайг дагаарай. Тэгээд үргэлж бичлэгийг үздэгт баярлаа. Хэдүүлээ 100,000 гуула болч чадлаа. Ингээ дараа дараагийн шин видеогоор иргэн уулзтлаа. Түр баяртай. 150,000 дээр спешиал видео байгаа шүү. Баяртай.